Сина манайхаа намайг Jellyfish гэдэг таунтай намайг Jelly гэдэг утсаарай. Яг юу ярих гэдэг нэ гэхээр нэг солонгосын хөрөнгө богинохоо хүүхдээ шиг мэрдэг нөө. Тэгээ одоо яг бичлэг рүүгээ орцгоё. Синча чиний цүнхээ хаанаас авсан бэ? Энэ үү? Нэг гайхцал бишээ. Манай охин анхны цалингаа авсан гээд надад авч өгсөн юм уу? Наа цүнх амар үнэтэй харагдаж байна. Яг л алдартай цүнх шиг. Үгүй ээ л үдээ. Энэ зөвхөн $1500 штэ. Ямар мундаг охин бэ? Анхны цалингаараа ээждээ ийм гоё цүнх аваад өгдөг. Яа, манай хөөч гэсэн ингэж өссөн ч олоосэй. Юу ярина вэ? Тэр угаасаа л ингэж өссөн штэ. Тэр хаваарлаг бүтэн тэтгэлтэйгээр явсан шүү дээ. Тэгэхээр түүний сургуулийн төлбөрийг төрөх шаардлагагүй тийм биз дээ. Зас энэ чи хэвээ л үзэж штэ. Аргагүй төвүүдээсээ маш их хүлээлттэй минсөө. Бид Хянсугийн хөөч гэсэн мартаж болохгүй. Тэр Samsung-д ажилладаг байлуу? Үнэн гэж үү? Тэр Солонгосын хамгийн мундаг компанид ажиллаж байгаа юм биш те? За. Би тэгж бодож байна. Наач үнэхээр гайхалтай юм аа. Би Мисохиг дандаа бас юм болно гэдэгт итгэдэг. За тэр яах вэ? Хёжонг? Яасан? Гэтэ чи юу ч ирсэнгүй штэ. Альвэ хөөёга талаар юм хэлэлтэй. Зөв шүү. Сүүмийн одоо ямар болсон бэ? Тэр одоо хүртэл коллеждээ сурж байгаа. Ямар коллеж сурж байгаа вэ? Princeton байсан уу? Үгүй. Би үнийг Yale гэж сонссон. Тэр тийм нэр хүнтэй биш шүү дээ. Тэгвэл Ivy League-ийн их сургууль шилдэг хоёрд нь багтдаг уу? Өөртөө сайн шүү дээ. Тэр ч бас нэр хүнтэй биш гэж үү? Тэгвэл тэр хаа сурж байгаа юм бэ? Олон нийтийн коллежид. Ямар олон нийтийн коллеж? Үгээр нэг ингийн олон нийтийн коллеж. Энэ их сургууль мөн үү? Коллежийн хамаатай гэж. Би түүнийг ээжтэй элдэг хандаг гэтгэж итгэлтэй байна. Тийм яг зөв. Тэр чинь маш их бэлэг өгдөг байх хэвээр тийм үү? Сүүмийнээс авсан миний хамгийн сүүлийн бэлэг бол 10 жилийн өмнөх цэцэрлэгд байх үед нь. За хэдүүл явцгаая да. Тэр сурах чивээрэл байгаа юм байна. Тийм үнэн. Хэрэгтэй сурж байгаа юм байна. Сайн уу ээж? Та ирээ юу? Та нар юу вэ? Таны хүү бол Арата банкуд. Наадхыг чи асуугаагүй байна. Та нар яагаад энд байгаа? Бурхан минь бид хайртай ээжигээ маш их сансан. Сайн байна уу ээж хонгор минь? Та яаж байна? Царай нь яач вэ? Байгаль дуудж гин үү? Шичгүүрүү навч үүдээ. Хийн буудлын цэвэрлэх юм. Дүүрэн өөрөм гөрүүлж хүлээ. Та цэвэрлэнэ штт. За та нар холдоод хөө би буудлын цэвэрлэе. За саний тусгаар бид нар гарч ирье. Ёй. Би юу хийч вэ? Энэ насаа би ийм хүүтэй дуусгана гэж юу? Ёй. Юу хийсэн бэ? Хөөй. Хийн чимээ гаргасан? Тэгээ чи бас яагаад надад хэвлэж вэ? Ямар үнэтэйг мэдхүү? Тэм. Бид нар зүгээр л энд сууж байсан штэ. Чи үүнийг өөрөө эвдэрсэн гэж хэлгээ юу? Чи л үүнийг эвдэлсэн байх штэ. Гүй нэрээ би юу ч хийгээгүй штэ. Тийм биз дээ залуусаа? Үнэ. Бид нар зүгээр л бейсбол тоглож исэн. Наадхаа дугаа идчихэд арилж үз. Хөөе би рэмэ идэж болох уу? Ийм олон хоол хийж явах чи юу нэ? Бид нарыг идэж болшгүй юм биш штт. Энэ бол хоолны соёлыг доромжилж байна. Чи яаж чадж байна бяцхан авш минь? Чи идэж игсэн нь дээр ах шүү. Энэ миний идсэн хамгийн муухай хоол байна. Хэдүүлээ хятадаас захиалъя л да. Би дахин авч болох уу? Би ч бас соустой хоол идмээрээ штэ. Хин төлөх юм бэ тэгээд? Хэдүүлээ ээжээс асууя. Чимоо! Ээж надад чам шиг хүү хэрэггүй. Гис гар. Бэжэж би танд энийг өгөх гэж ирсэн юм. Яг одоо Ёй баярлаа бурхан минь тэд нар явчлаа.
Гэтэ энэ юу вэ? Би Соминыг сая нэг юм хэлж байгааг сонссон. Тэр миний төрсөөрөө өгчээсэн гэлөө. Биста юу вэ? Энд чинь Rolling Stones-ны тасалбар уу? Бас VIP судал? Тэр үнийг яаж дэлхийгээс авдаг вэ наа? Бас нэг захидал байна. Хөөе, та байсан уу? Төрсөдрийн минь би мэдсэн. Та өөрийнхөө төрсөдрийг санаагүй шүү дээ. Та энэ жил бараг л мартсан баха. Би төрсөдрийн бэлэгээ танд 2 тасалбар өглөө. Аав та хоёр яваарэ. Тэгээ бас тань руу ойрхон залгаагүй дуучлаарэ. Бас сайн хүү байгаагүй дуучлаарэ. Би сайн хүн байх ёстой байсан. Нанс эхэлж би заавал сайн хүү байх болно. Хайртай шүү. Ээж? Та миний бэлгийг харсан уу? Яа чи тэнийгээ надад эртхэн энийг харуулахгүй байсан. Ийм юм бэлдэх хэрэг байсан уу ер нь? Тэгвэл таныг баярлуулахыг хүссэн юм уу? Энэ нар бүгд төлөвлөгөөний нэг хэсэг байсан. Заавал намайг ууртай байлгахыг хүсэе юу? Би төрсөн өдрөөр баярлалаа хүмүн. Гэхдээ чи яаж энэ 2 тасалбарыг авсан юм? Тэр үнтэй бас олоход хэцүү шүү дээ. Би тэдгээрийг скалпраас авсан. Юутай скалпер руу явбал тэд нар танд хүссэн судлыг чи өгнө. Би скалпраас тасалбар худалдаж авбал Rolling Stones концертын тасалбарын хувьд маш их хүнтэй байх ёстой шүү дээ. Нэг тасалбар ойролцоогоор $300 ахаа. Чи галзуурчхаа юу? Чи яаж энийг төлсөн? Яаж гэж юу гэсэн үг юм? Би таны картыг ашигласан шүү дээ. Ээж? Би яагаад юу сонсгоо очихгүй? Энд холбоо муу байгаа юм бах та. За энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe дараарай жилийн дээ. Тэгээд дараа ямар тийм товч богино хүн хөлтэй ярих уу? Тэгээд комент хэсэгт үзлээрэй. Баяртай.